За энэ 7 хоног засгийн газар хилцээр хийсэн стратегийн зарим ордуудтай. Тэгэхээр тэндээс мөнгө таны нэрийн дансанд хизээ орж ирэх вэ гэдэг энэ шийдвэр улсын их хурлаар 3 сард орж гарнаа. Одоо бол засгийн газар санал боловсруулж байгаа. Санал боловсруулад компаниудтайгаа яриа хилцээр хийгээд тохиролцоод улсын хурл дөрвөн барина, улсын хурлаас шийдвэр гарна. За ямар шийдвэр гарах гэж байна вэ гэхээр 5 толгойн нэг хэсэг бүлэг орд байна нүүрсний. Тэндээс одоо уурхаанууд. За нарийн сухатын нэг хэсэг бүлэг орд байна. Тэндээс нэг уурхаан. За Эрдэнэтийн одоо нөгөө зэсийн уулын байжуулах үйлдвэр. Тэндээс хуучин бол одоо үйлдвэрлэгөө орж болдоггүй эсэлцэн өдрийг гаргаад овоолаад хайцсан байдаг байсан. Тэнд химийн аргаар боловсруулдаг технологи сүүлийн одоо 20 жил хэрэгжиж байгаа. Энэ шинэ технологиор овоолгыг нь ашигладаг болсон. Тэгээд энэ ашиглаж байгаа овоолго нь үүсмэл орд юм аа гэж үзээд стратегийн ордтой адилхан авч үзэж хилцээр явуулсан баг. Ямар хилцээр явуулж байгаа нэхэр хуулиараа стратегийн ордын хайгуулын хөрөнгийг улсаас гаргасан бол төр 50 хүртэл хувь. Хувийн хвшил өөрөө хөрөнгө гаргаж хайгуул хийсэн бол төр 34 хүртэл хувь эзэмшиж болно гэж заасан баг. Эзэмших хуваасаа татгалзах юм бол нөөцийн төлбөрийг нь нэмж авч болно гэсэн агуулга байдаг. Тэгэхээр жишээлбэл олборлоод борлуулсан дүнгээс нь 5% нөөцийн ашигласны төлбөр гэж төлдөг. Энэ бол үндсэн хууль дахь газрын хэвлэлийн баялаг ард түмний мэдэл гэдгийг хэрэгжүүлдэг үндсэн арга хэрэгсэл нь. Тэр 5%-ийг нэмэгдүүлээд 7, 8, 9, 10% хүртэл нэмэгдүүлье. Тэгээд 10 хүртэл нэмэгдүүлчлээ гэхэд төрийн эзэмшлийн 34%-аас татгалзаад ингээд нийт одоо борлуулалтын орлого чинь 10%-ийг нь авна. Дараа нь тэр компани ашиг алдагдлаа тооцоод ашиг гарахаар мэдээж ашигасаа татвараа төлнө, нийгмийн даатгал төлнө, бүх төрлийн татвар хураамж юмнуудаа төлнө. Ийм байдлаар хилцээр бол хийгдэнэ. Тэгэхээр одоо ердийн үед 5 байжгаад өсөөд 10% нөөцийн төлбөр боллоо гэхэд тэр зөрөө нь баялагын сангийн хуримтлалын сан руу орж ирээд хуримтлалын сангаас таны нэрийн дансан дээр бичигдэнэ гэсэн үг. Энэ шийдвэрийг улсын хурл гаргах юм бол 2030 оноос эхлээд 30 он хүртэл тэр мөнгө хуримтлагдж байгаад 30 оноос нөгөө сургалтын төлбөр байрны зээлтэй авч тодорхой хэмжээг нь одоо барагдуулж хэрэглэх ийм боломж нэгдэх. Ийм агуулгатай саналыг засгийн газар аж ахуйн нэгжүүдтэй хийгээд дэвшүүлж гаргаж байгаа. За энэ бол ингээд 3 сард улсын их хурлаар орж батлагдсан. Эрх зүйн зохицуулалтын хувьд энэ сонирхолтой зүйл бас ажиглагддаг л да. Юу гэхээр зэрэг тухайн стратегийн ордын хувийг засгийн газар эзэмшихгүй гэвэл нөөцийн төлбөрийг өсгөё. Гэхдээ хэдэн хувиар өсөх вэ гэдэг нь яриа хэлэлцээрийн үр дүнд. Буюу нэг юм 8-ны зарчмаар явах гээд байна. Тэгэхээр одоо энэ саяны 4 уурхай бол үйл ажиллагаагаа явуулаад удацсан монголчуудын одоо өөрсдийн менежмент хийдэг зүйлс цаашдаа төсөөлөл бодтой хаа нэгэн газараас хин нэгэн стратеги ордыг хөрөнгө оруулаад ингээд үйл ажиллагаа явуулахад Монгол улсын засгийн газар хувьцаа эзэмшин. Тэгтээ за болилоо оронд нь нөөцийн төлбөрөө нэмээгээд нэгээр нэмэх үү, хоёроор нэмэх үү, гураар нэмэх үү, таваар нэмэх үү гэдэг нь тухайн үеийн яриа хэлцээр шийднэ гэдэг бол өөрөө эрсдэлтэй. Хууль бол тодорхой бичигдсэн байх ёстой. Тэдэн хувь. Нэг нь бид нар нөөцийн төлбөрөө ахиухаа авч баялагын сандаа хийх гээд байгаа юм бол нөөцийн төлбөрөө нэмж бас болно. Тэдэн хувиар тийм байна гэдэг. Тэгэхгүйгээр ингээд яг тухайн үед нь тэгээ 5%-аар нэмэх нь арай их байна штэ. 3-аар нэмчих гэхээр зэрэг нөгөө нөлөө бүхий улс төрчид парламентын одоо нэг блок хэсэг жишээлбэл ирээдүйд заяа төсөөл юу гэж болох вэ гэхээр одоо манай ийм асуудал байна. Тэрлийг шийдээ та нар тийшээ хөрөнгө оруулах юм бол яриж гэдэг юм уу? Эсвэл одоо бид нар маш их том зардал гаргасан. Энэ улс төр сонгуульд орох гэж. Тийм учраас та бүхэн бидний энэ гарсан хөрөнгө оруулалтыг одоо тийм байдлаар барагдуул тэр тойрог дээр очиж тийм юм бүтээн байгуул. Ингэх юм бол одоо нөөцийн төлбөрийг чинь 5%-аар нэмэхгүй 3%-аар нэмж яач гэдэг юм. Ийм яриа хэлцээр гарах эрсдэлтэй. Ийм хэлцээр гарах юм бол яг Монголын иргэд хохирно. Тийм учраас хууль бол тодорхой байх ёстой. Ашигт малтмлын тухай хуулийн нэмэлт өөрчлөлтийг яамнаас боловсруулад өргөн барих гэж байгаа. Тэгэхээр тэр хуулийн төсөл дээр иймэрхүү санааг бол миний зүгээс гишүүний хувьд бол бас
гаргаж тавина. За хоёрт нэг зүйл хэлэх юм юу гэхээр зэрэг стратегийн орд гэдэг томьёолыг тодорхой болгох хэрэгтэй. Одоо бол нийгэм эдийн засгийн нөлөө бүхий ямар ч ордыг стратеги гэж нэрлэх шийдвэр гаргах тийм боломжтой байна. Тэгээд стратеги ингээд нэрлэж юм бол нэгдүгээрт засгийн газар одоо 34-өөс 50% эзэмших асуудал. Хоёрдугаарт хөрөнгө оруулагч хайгуул хийгээд ордын нөөц үнэлээд тэр газрын хэвлэлийн баялагийг ашиглах тусгай зөвшөөрөл эзэмсэн компани одоо 34-өөс илүү хувийг эзэмшиж болохгүй гэсэн үг л та. Энэ тохиолдолд хөрөнгө оруулагч нар бол Монголд орж ирэхгүй. Дээрээс нь засгийн газартай хилцээр хийж төрийн эзэмшлийн 34%-ийг яах нь одоо нөгөө нөөцийн төлбөрийг нэмэгдүүлэх замаар шилжүүлэх яриа хилцээр хийгдэнэ. Тэгэхээр 8 хийн. 8 хийхэд бол улс төрчтэй ажил одоо лобби хийн. Ийм заваан хуулийн орчинд бизнес хийх гэж байгаа хөрөнгө оруулагчдод ирэхгүй. Энд бол улс төрчдийг атгандаа оруулж чаддаг, нөлөөлж чаддаг томоохон хэмжээний эсвэл төрийн өмчийн компаниуд л ирэх магадлалтай. Тэгэхээр энэ бол өөрөө эдийн засгийн загварын хувьд Монголын чөлөөт ачсан нийгэмд маш их хортой. Дарга нарын шийдвэрээр явдаг бизнесийн инновацийн технологийн үр ашгаар биш авилгын схемээр явдаг бизнес рүү хальтарч орох юм эрсдэл байгаа. Тийм учраас Монгол сүүлийн жилүүдэд уул уурхай нэмэлт хөрөнгө оруулалт бол зогссон. Уг нь агуулгаараа бид нар хүссэн хүсээгүй Орос гүрэн Хятад гүрний дунд оршдог хоёрхан том газар зүйн өрсөлдөөн улс дэлхийн нийтэд харилцаатай хөл нийлүүлж одоо дэлхийн нийтийн л мэддэг зүйлсийг мэдэж хэрэгэлдэг зүйлсийг хэрэгжилж орчин үеийн залуучуудтай адилхан хөгжиж явахын тулд нээлттэй нийгэм хизээ бодит харилцаа байх уу гэхээр хөрөнгө оруулалт бизнес Монголд 3 дахь хөрсүүдээс явж байгаа тохиолдолд энэ утгаараа Монгол улс 3 дахь хөрсийн бодлого баримталдаг түүнийг манай хөрсүүд хүлээн зөвшөөрж хүндэтгдэг хил заагаа бол монголчууд мэддэг. Энэ бодлогоо хэрэгжүүлэхэд ашигт малтуулын тухай хуулийн тэр хөрөнгө оруулалтыг 34%-аас илүү эзэмшихгүй гэдэг заалт тээг болоод байгаа. Үүнээс болоод монголчууд жишээлбэл дэлхийн зэсийн том тоглогч болох хувь тавилантай хэрнээ дараагийн зэсийн төслүүд нь хэрэгжихгүй хүлээгдсэн. Зэсээ боловсруулаад эцсийн бүтээгдэхүүн гаргаад тэгээд одоо цэвэр металл зэс хийц юу гэдэг ингээд өндөр технологийн бүтээгдэхүүн гарах бүх боломжийг хязгаарлалцсан хумчгсан байж байгаа. Энэ бол Монголын эрх ашигын төлөөх эрх зүйн зохицол биш гэж үзэж байна. Тийм болохоор ашигт малтуулын тухай хуулийн нэмэлт өөрчлөлтийг өргөн барих үеэр хөрөнгө оруулалтын хувь эзэмшлийг 34%-аар хязгаарсан зүйлийг үгүй хийх саналыг бол гишүүний зүгээс тавина. Энэ бол Монголын эрх ашигт нийцсэн зүйл гэдэгт бол итгэлтэй байна. За дараагийн та бүхэнтэйгээ хуваалцъя гэж бодсон зүйл бол шахмал нүүрсэн түлш газан түлшнээс үнэтэй болчиход байна. Айлын байшинг дулаалах ажлыг төрөөс хийх зохимжгүй байна. Өөрсдөө дулаалаг тэрэнд нь бодлогоор дэмжиж дулаалчихсан бол тэр хийн түлш утаа багтаа утаагүй шийдлэр нь дэмжиж өгөө гэж хотын дарга яринлээ. Энэ зөв санааг өнгөрсөн жилээс хойш олон хүн ярьж байсан. Юун дээр их утсан бэгээр айлыг дулаалахад. Одоо бол бид энэ жил дулаалахгүй байна. Дулаалга айлууд хариуцсан. Дулаалга өөрөө хангалттай хийцсэн гэж үзэж байгаа айлд бид нар газын төхөөрөмжийг суйрлуулж гээ. Байшингийнхэн том жижигээ шалтгаалж киловаттын ялгаатай. Тэр чинь 2-3 өрөөтэй байшинд суйрлуулдаг юм оруулгуудтай байхгүй юу? Хоолойнуудтай. За гэрт бүр их тохирч байгаа. Дээр нь билетгээ хэрглэж байна. Сая би өчтөр нэг айлд очлоо. Тэгээ очисон чинь тэр айл ингэж байна. 6-8-ын 48 м квадрат айл байсан. Ийм 2 өрөө болгоцсон. Тэгээд 7 хоног төрөөс 2 баллоныг хэрглэж байна гэж. 2 баллон гэдэг чинь 79 мянган төгрөг. За яг 80 гэж бодъё. 4-7 хоногт 320 мянган төгрөгийн сард одоо яг эд 1-р сарын хэрэглээ шүү дээ. 12-р сарын хэрэглээ. 11-р сарын хэрэглээ.
сар бүр 300 мянган төгрөг хэрэглэх юм байна гэж дундчил тооцож байгаа. Тэгэнгүүт энэний 200 мянган төгрөгийг нь нийслэлээс агаар орчны бохирдлыг бууруулах сангаас татаас олгож өгч байгаа. Нийлээд халаалтын 9 сард бид нар 900 мянган төгрөгийг нөгөө айлд юуны хэрэглээний татаас олгож өгье. Яг гэвэл энэс илүү татаасыг бид нар шахмал төрсөн зарцуулаад байгаа. Шахмал түлшинд хэтэрхий мөнгө зарах гэдэг шүү дээ. Наадах чинь хийн түлшнээс хүнтэй, цахилгаан халаалтаас хүнтэй болцоод байна. Тэр мөнгөөрөө тэр айлууд байшингаа дулаалахад нь дэмжлэг болгоод хөнгөлтөө зээл болгож өгөөч. Тэгээд дулаалсан бол утаа гаргадаггүй шийдлэр нь харин бодлохоор дэмжээч гэдэг зүйлийг миний бие болоод бусад хүмүүс ярьж байсан. Та бүхэн одоо энэ хашаандаа сайхан амьдрий Түмэн баярыг мэднэ. Пассив гамбаа гэд мэднэ. За тэгээ олон улсын байгууллагууд байна. Нөгөө миний янз бүрийн ажиллаж байсан төслүүдийн нэг хэсэг нь бас энэ олон улсын байгууллагууд байшин саваад дулаалаа. Одоо Баян хуршуунд Азийн хөгжлийн банкны зээлээр эрчим хүчний хэмнэлттэй ийм одоо орон сууцны ажил гэр оролт хэрэгжиж байгаа. Тэр төсөл дээр нь жишээлбэл би зөвлөхөр ажиллаж байсан. За ингээд дулаалаад хэмнээд дараагаар нь утаа гаргадаггүй шийдлийг дэмжээ гэдэг агуулгыг улсын их хурл нодлон жил утааны тухай хилцүүлэг сонсголыг дүгнээд тогтоол гаргасан юм аа. Гэхдээ энэ тогтоол одоогоор хэрэгжээгүй байгаа. Тэр тогтоол дээр бол утаа гаргадаг төлс 100% төсөв зарцуулахгүй утаагүй юмд зарцуулъя гэдэг. Цаад агуулга нь нэг хэсгээр нь одоо яндаггүй бүс зарлаад тэнд нь байшин саваа дулаалсан айлуудад утаа гаргадаггүй шийдлийг нь санал болгох. Энэний энэ санхүүгийн их усүрийг ногоон зээлийн болоод ипотекийн их усүрүүдийг хашаандаа дулаан суус тогтоо барихт нь санал болгоё гэсэн ийм агуулга байна. Ийм учраас л жишээлбэл би хятадаас битгий өндөр үнэтэй нүүрс аваад наад нүүрс чинь жил болгон хэдэн зуун тэрбум бүсээр хагаад хэдэн жилийн турш ингээ хэдэн их 80 болчиход байна. Тэр мөнгөөрөө яг хотын даргын хэлсэн шиг хүмүүс өөрсдөө байшингаа дулаалдаг. За дулаалахад хэрэгтэй материал хөнгөлтөө зээлийг нь бол санал болгох, ипотекийн болон ногоон зээлийн хүүсвэрээр дараагаар нь нөгөө яг хотын даргын хэлсэн шиг хийн халаагуур эсвэл цахилгаан халаагуурыг нь бас санал болгох, өөрсдөө сонгож аваад хэрэглэх, аль нэгийг шахах хэрэггүй. За ингээ явах юм бол бид нар алхам алхмаар эргэлт буцалдгүй утаагаа үгүй болох зам руугаа явна. Эсвэргээрээ бид нар шахмал төршөнд жил болгон хэдэн зуун тэрбум төгрөг зарцуулаад байх юм бол бөө эрүүл маргаан за тэр утааны хэмжээ бол түлшний стандарт өндөрсөх тусам баг зэрэг буурна. Тэр хэмжээ нь тэрэнд зарцуулсан мөнгө гаргасан эрсдэлтэй харьцуулахад бол өчүүхэн багуур ашиг байна гэдэг зүйлийг ярьж байгаа. Энэ байр суурь бол тодорхой байсан. Үүнийг бол харин урд нь хийсэн хүмүүс, судалсан хүмүүс, туршсан хүмүүсийн үгийг аваад бид нар хурдхан шиг шийдвэрээ гаргаад юмор байгаа юм. Тэгэхгүй бол шин дарга гарч ирэх болгондоо шинээр юм хийгээд түүнийг шүүмжсэн хүмүүсийг загнаж байгаад ингээд дараагаар нь тодорхой хугацааны өнгөрсний дараа адилхан дүгнэлтэд хүрээд байх юм бол бид нар хугацаа их алднаа. За энэ зүйлийг бас энэ 7 хоногт онцолж та бүхэндээ хуваалцъя гэж бодсон. За энэ 7 хоногт бас нэг гоё таалагдсан мэдээлэл юу байсан гэхээр энэ малчин компанийн Монгол гэрийн дээр нарны толь тавих юм дизайн хийгээд тэрийг угсарсан зураг харуулсан. Тэгэхээр эрчим хүчний хангамжийг хангалттай их болгох нь бол 21-р зууны малчин Монголд хамгийн хэрэгтэй зүйл. Тийм шийдэл хатуу уян янз бүрийн нарны энерги хоригдлууд бол гараад ирсэн. Батарейны одоо үндсэн хийц бол хിവэрэ байгаа. Гэхдээ бас илүү хямдхан хүртээмжтэй материал удахгүй бий болно гэсэн хүлээлт бол бас байна. Малаа малланга сайхан амьдрах технологийн боломж бол бий. Үүн дээр нэг чухал зүйл бол интернет. Тийм ээ. Тэгэхээр Starlink-ийг одоо тэр жил 100 мянган нарны хавтан гэж байсан шиг 100 мянган Starlink төхөөрөмж Монголд хэрэгтэй байна. Малчин айл болгон Starlink-тэй болъё. Үүний тулд бид нар хөтөлбөр боловсруулах хэрэгтэй. Интернет гэдэг бол 21-р зууны гол хэрэглээ. Монгол улс одоо өөрийнх нь үндсэн төвийн сүлжээ байна. Үүрэн холбооны операторууд байна. Харин зөөврийн, нүүдлийн, малчтын
Энэ зүйлс дээр бол одоо нэгэн технологи нэвтэрсэн энэ Starlink байна. Удахгүй өөр Starlink-тэй төстөө ийм нам орбитийн хиймэл дагуулын шийдлүүд бол гараад ирнэ. Аль алийг бид нар аваад ашиглах ёстой. Хамгийн гол нь бол хүний амьдралын чанар, интернетийн хүртээмж, түүгээрээ мэдээлэл аавна, боловсрно. Одоо зайнаас сургуульд ингээд байнга явах шаардлагагүй шүү дээ. Нөхдөд бол зарим хичээлээ авчин заримдаа явна. Эрүүл мэндийн үйлчилгээ өмнө их мэтлэн. Үүний тулд ийм хөтөлбөрийг бол Монголд хэрэгжүүлэх хэрэгтэй байгаа. За энэ дээр бол бас тооцоо үндэслэлийг боловсруулаад ажиллаж байгаа. Өнөөдөр энэ сэдвийн хүрээнд та бүхэнтэйг үндсэн санаагаа хуваалцчих гэж бодлоо. Хизээ юм санаад өрсөн бэ гэхээр зэрэг 24 онд нөгөө сонгуулиар 400 хэдэн ширхэг Starlink аваад ингээ улс даяар санал авах цэгүүд дээр ашигласан юм байна лээ. Тэгээд тэр үед их хурлын гишүүн болсны дараахан би нөгөө инновацийн байнгын орон дээр ингээд боловсролын яамыг сонсч ирсэн чинь 57 сургууль дээр интернет хангалтгүй байна. Одоо яаж шийдэхэд ингээд маш хэцүү байна. Starlink авчвал болон зүгээр байна. Гэхдээ улсын төсөв тусгуулахын тулд тэгин ийм төлөвлөгөө боловсруулсан, төсөв хилцэн маш хүнд байна гэд ингээд хэлсэн. Тэгтэл нөгөө талд нь сонгуулиар авсан Starlink-үүд хаана байгаа юм бэ гэд асуухаар зэрэг одоо тэр чинь нөгөө хууль зүйн яамны харьяа, улсын бүртгэлийн харьяа ингээ хүчний байгууллагуудаар тараагаад байршуулчихсан. За үлдэгдэл байна уу гэд ингээд ярихаар тэр үед сайд байсан Алтан гэрэл гишүүн одоо Наранбайр сайд энэ хууль зүйн болон боловсролын сайд нартай яриад нөгөөдөл нь бас их сайхан эерэг санаачлаг хүлээж аваад байсны түүж аваад ингээ 27 сургууль ховдын, Говь Алтан, Увсын Завхны ингээд баруун ийм 4 аймгийн аслагдсан сумын сургуулиудаас Starlink-уудыг аваад сөрөглөсөн шүү. Тэгэхээр энэ бол нөгөө байгаа нөөц боломжийг аваад ашиглах юм бол Монголд бол бас их байдгийн байдлаа. Заавал ингээд өсөр төсөв яриад ингээд яваад байхгүйгээр нэг талаас нөгөө талаасаа ийм хөнгөн найдвартай интернетийн шийдлүүдийг бол бид нар ажиллахад нэвтрүүлэх хэрэгтэй гэдгийн бас нэг жишээ юм аа. За ингээд удахгүй эх 7 хоногт бол Монголын уламжлалт цагаан сар болно. Та бүхэн сайхан битүүлээрэ, сайхан шинэлээрэ.